Бүлэг 3. Хар сүнс. Хар эрчмийн тухай. Хар сүнсийг таниж мэдхийн тулд эхлээд эрчмийг нь таних хэрэгтэй. Хар эрчим хорвоо дэлхийд анх хэрхэн бий болсон бэ хэмээх асуултад хариулахын тулд хар муу сүнс, хар муу эрчим, харын ертөнц яагаад байх учиртайг эхэлж айлдъя. Алтан гурвуулжингийн хэлцэл дор дэлхийн ээжийг бүтээхэд нартад хар эрчим анх үүссэн түүхтэй. Дэлхийн ээжийг цогцлоон бүтээхээр ариун цагаан үлсийг дан цагаан эрчимтэй хослуулсан оролдлого бүтэмжгүй бөгөөд боломжгүй байв. Дэлхийн ээж үүссэн учрын тухайд хар эрчмийн болоод хар эрчмийн үүсгэлийг өгүүлсэн 2 домог бий. Дэлхийн ээжийг үүсгэхийн тулд огторгуй ертөнцийн хар нүхний эзэн, огторгуйд орших хөх, шар, улаан туяаны өнгөний олон оршихуй дэмнэн тэтгэж байж. Эдгээр өнгөнүүдийн болоод бүхий л сайн эрчмүүдийн нэгдлийн орон зайд анх хар өнгийн эрчимт орон зай буюу хар оршихуй үүссэн юм. Сайн эрчмүүдийн үлдэгдэл сайн эрчимд нэгдэж чадаагүй бий болсон эрчмүүдийг энэ орон зайд шингээж үлдээдэг. Хар орон зай, хар нүхний эзэн хоёр нэгдэн нээлж дэлхийн ээж дээр элчүүдээ илгээсэн байдаг. Хар оршихуй, хар орон зайн хар эрчим, хар нүхний хар гэрлүүдийг илч гэж буй юм. Наран сарныг оршоож эрчмийг нь дэлхийн ээжийн эрчимтэй сүлхийн тулд мөн энэ олон өнгө туяадыг гаргахын тулд хар орон зайн дэлхийн ээж дээр үүсэн бүрэлдсэн мөн боловсрч дөнгөөгүй эрчмийг өөртөө хураана. Хар нүх нь дэлхийн ээж дээр үүсэх дутуу дулмиг бүхнийг хар туяаны хүчээр өөртөө авна гэсэн хэлцэл дор харын ертөнцийн үүсгэлийг дэлхийн ээж дээр тавьсан буй. Үйл хэрэггүүдийг туушруулан хэлбэлгэхгүй тулд мөн сайн эрчим, өнгө, гэрэл, туяаны эрчмийг дэлхийн ээжийн оршихуйд арвидуулахгүй учирт хар нүх, хар оршихуй нэгдэн дэм тусаа үзүүлэн оршиж байсан. Түүнээс гадна огторгуйн засагчид буюу хоорондоо сөргөлддөг эсвэл нэг нэгэндээ ойртсон, түлхсэн, татсан зэргээр жамыг сүрэн орших игэл бус үйлдэлүүдийг засах үйлдэлүүд одоо ч бий. Хоёр оршихуй хоорондоо мөргөлдөхөөр болвол зөрүүлэх, нар хит халах эсвэл нарант хит ойртон шаталт үүсэхийг зохицуулах, сарны гадарга дээрх тоосонцруудын хит хөөрөгдлийг намжаах зэрэг бусад бүх үйлдэлийг засч байдаг эздийг огторгуйн засагчид гэнэ. Огторгуйн засагчид дэлхийг оршин тогтноход дэмээ хүргэн үзүүлсэн бэ гэвэл альва үйл хэрэг хитээдэх ханах үед огторгуйд орших орон зайнууд мөхөж буй шинж дарааллыг тунгаасны өчигдор хар сүнс, хар эрчим, хар оршихуй, хар орон зайнуудыг дэлхийн ээжид тэгш хэмд оршоон тогтоох нь цохилтой юм байна гэдгийг тэд тэргүүлэн тогтоосон байдаг. Дэлгэрүүлж альтваас дэлхий бөмбөрцөг хэлбэртэй байхад нэгээхэн хэсэг нь хар эрчмүүдийг нэгдүүлэх, хар туяа гэрлийн хүчээр мөн устгах үйлсийг дүүргэх орон зайг бий болгоё гэж тогтоосон боловч үүнийг огторгуйн засагчдын тэгш хэм дор буюу бүх хэсэгт нэгэн чигэд оршоох цохилтой гэдгийг тогтоон барьсан юм. Аливаа сайн сайхны төлөө зорих үйл хэрэгт үрсийн хилдгээр алдаа, өвгөд бидний хилдгээр хүрээгүй үр шимийг нэгдэн нийлүүлж оршоон
Тэдгээрээс хар оршихуй болон хар нүхний эзэд хоорондоо өөрсдийн хэсгийг татан сорон авах замаар дэлхий ээж, хар нүх, хар орон зай гурвын хооронд холбоос үүссэн. Хар эрчмийн үүсэл бол цагааны улбаатай. Тиймээс цагаан эрчим хийгээд хар эрчмүүд хоорондоо ямагт салшгүй холбоотой өдгөө хүртэл оршин тогтносон нь ийм учиртай. Хамгийн эхэлж үүссэн хар эрчмийн бүрэлдэхүүн, бүрдэл хэсгүүд тун хоруу өгөл хэрэгтэй байсан. Учир нь хар туяануудын нэгдлүүлэлтээр үүссэн бөгөөд дэлхий үүсгэхэд зориулагдсан туяанууд гэрэл хийгээд хүчит эрчмүүдийн үүсэл нэгдэл дор эдгээр хар туяа бүрэлдэм бий болсон. Аргын ухаанаар бол анх дэлхий ээжийг хий, чиг, тоос гурвын нэгдлэр бүрдүүлсэн. Бэлэг ертөнцид буюу далд оршихуйгаар бол туяануудын нэгдэл эрчмийн цул урсгал, халуун галын бүрдэл, усны нэгдлэр хооронд нь нэгдүүлсэн. Хурууны чинээ ямхын оршихуйг өдгөөгийн том дүрд оруулахын тулд хүчтэй гэрэл туяадын дор тун хүчтэй үйл хэрэг өрнсөн байж таарах нэ буурлаа. Тэгсэн байж таарнаа. Эрчмүүдийн харшилтаан болон дэлхий ээж дээр илүүдэх, хурцдах, хүчтэй эрчмүүдийн нэгдэл дор анхны хар эрчим үүсч бий болсон. Үүнээс өөрөөр дэлхийн үүслийн талаар зарим улс орнуудын таамаглал бий. Тэдгээрт дэлхий дээр атаархал, шунаг, сэтгэлийн улбаагаар хар эрчмийн орон зайг бүрэлдүүлсэн гэдэг. Хамгийн ихний үүсэл бол энэ. Тэр үед хар оршихуйнууд руу хар эрчмүүд буцаж сорогдоод байсан. Дэлхий ээж өөрийн дүрээ олохын цагт энэ хар орон зай бидэнд хэрэгтэй юу, үгүй юу гэсэн яриа огторгүй эцдийн дунд өрнсөн юм. Аливаа сайн үйлс дангаараа удаан оршдоггүй. Улаан байвал шартаа нэгдэн улбар шар өнгөө үүсгэнэ гэдгийн адил тогтоц муутай оршоод байдаг. Хэсэг хугацаанд буюу дэлхийн ээжийн өөрийн дүрээ олоод усан галавт буюу зах хязгааргүй усан бүрхүүлтэй байх үеэс хамгийн ихний хуурай газар үүсэх үе хүртэл хар эрчмийн орон зайдыг байхгүй байлгаж үтсэн. Энэ үед эрчмүүд хоорондоо мөргөлдөх, сайн гэгдээд байгаа өнгөнүүдийн туяанууд хоорондоо шөргөөцөлдөх замаар тун зохисгүй үйл хэрэг өрнсөн. Хүчтэй улаан гэрэл байлаа гэхэд цагаан гэрэлтэй сүлэлдэж дөнгөхгүй. Дан дангаараа оршин нэгдэн нийлэх туяанууд цөөхөн байв. Ингээд оршихуйн эцдийн хооронд дахин нэгэн хуралдаа хийж хар эрчим, хар орон зай, хар хүчүүдийг дэлхий ээж дээр оршоон тогтоосон нь зөв зохилтоо гэж үзэн дэлхий ээж дээрх сүлэлдэхгүй эрчмүүд өнгөт туяануудыг хар эрчмийн хар нүхний орон зайд хувирган устгалд оруулж байсан. Ямар хар эрчим байсан бэ буурлаа. Гүн хар эрчим бол үүсээгүй. Харин хар саарл гэмээр өнгийн эрчмүүд үүсч байсан. Хар эрчмийг дэлхийд хураан цуглуулдаг байсан. Ер нь бол хар эрчим үүсчихлээ гэд хар эрчмийн орон зай руу түүнийг шууд хэрхэвч татдаггүй. Хар эрчмийн орон зай гэдэгт ямар орон зайг хамруулж байдаг вэ буурлаа. Хар өнгийн туяанууд хар гэрлүүдийг өөртөө хураан хувиргаж дараагийн цагаан өнгийн хийгээд сайн эрчмүүдийг бий болгоход үйлсэн зориулагдсан байдаг эцдийн орших орон зайг хэлнэ. Хар эрчмийн орон зай дэлхийд хэр олон байдаг вэ? Хар нүх, хар орон зай хоёр үйл хэрэг орон зайгаараа ялгаатай байдаг болов уу буурлаа.
Энэ хоёр хоорондоо ялгаатай. Мөн өөр өөр үйл хэрэгтэй. Хар эрчмийн орон зай огторгуй дотор хэд хэд бий. Дэлхийд хамгийн ойр байх хар эрчмийн 7 орон зай бий. Хар нүх хэд байгаа бол буурлаа. Дэлхийд ойр байх нь 3 бий. Хар нүх, хар орон зай хоёр хоорондоо ямар холбоотой оршдог вэ? Эрчмээ хэрхэн солилцдог бол буурлана. Бусад орон зайд үүссэн бүрэн боловсрч дөнгөөгүй, боловсрох боломжгүй эрчмүүд хар орон зай руу орно. Тэнд засварлагдаж, сайжирч дөнгөхгүй бол цааш шууд хар нүх рүү дамнуулагдана. Хар нүхний орон зай руу хар туяадаар дамнагдана. Хар туяадыг хар нүх рүү дамнуулахдаа хар орон зайд хурааж байгаад 50 жилд нэг удаа багахан гялс хийгээд өнгөрөөдөг. Энэ нь од харавхаас ч богино хугацаанд болж өрнөнө. Хар эрчмүүд цагаан эрчмүүдээс ялгарах хэд хэдэн ялгаа бий. Эрчмийн орон зай доторх бөөгнөрөл буюу нектараа ялгагдана. Хар эрчим илүү нягт байна. Мөн тархах хурдаараа ялгаатай. Цагаан эрчим сэрэг дуу хатлаа арай удаан тархдаг. Хар эрчим илүү хурдан тархана. Цагаан болон цайвар эрчмүүд нэвчж дамандаг бол хар эрчим нэвчих, гулсах, наалдах замаар тархдаг. Эрчмийн цар хүрээнд бас ялгаатай. Хар эрчим хамгийн өргөн цараар дамнаж түгнэ. Хүчтэй хар эрчим байх тусмаа өргөн цартай байна. Далайц нь хүчтэй байх тусмаа давтамж нь олон байна. Дэлхий дээр хар эрчим хүрдэггүй орон зай бий юу буурлаа. Хар эрчим түгэхгүй газар гэж үгүй. Сайн эрчим буй газар бүрт хар эрчим хүрч дөнгөнө. Хар нүх, хар орон зай юугаараа ялгаатай вэ буурлаа. Хар нүх, хар орон зайнаас ялгагдах нэг л зүйл бий. Хар нүхтэй дүүвэл хар орон зайн дүүргэх үйл хэрэг багатай. Хар нүхний үйл хэрэг илүү ариун. Тэндээс хар эрчим, хар туяа дахин гарах боломжгүйгээр устгагдана. Хар нүхэнд хар эрчим, туяа цааш хувирахгүйгээр задран сарнина. Хар нүхэнд энерги хадгалагдах хууль үйлчлэхгүй. Хар орон зай дотор эрчим нэгээс нөгөөд хувирдаг бол хар нүх дотор хар туяанууд зөвхөн хувирна. Хувирахдаа улаан туяа болох гих мэтчлэн бусад туяадуу хувирдаг. Цагаан эрчмүүдийг хооронд нь сүлээд өөр туяанууд эсвэл сайн эрчим болгон гаргаж ирж болно. Эрчим орвол задарна, туяад бол хувирна. Эрчмийг нэгийг нь нөгөөтэй нь холсоор байгаад устгана. Стивен Хокинг гэх эрдэмтэн хар нүхний онолыг бүрэн тайлж чадалгүй нас барсан. Тайлах цаг нь болоогүй байсан уу? Эсвэл өөр сэтгээд байсан уу? Тэнгэрээс өгөгдлийг нь зориуд хаасан уу буурлаа. Хар нүхний онолын тухайд цаг үе, орон зайд нийцүүлэн Тэнгэрийн хүчийг буулгана хэмээх Тэнгэрийн хууль бий. Энэ үрийн хувьд мэдэх чадвар, тайлах нөхцөл бүрэн байсан хэдий ч дээрээс зориуд хааж зогсоосон. Их тесрэлтийн онол үнэн зөв онол мөн үү? Энэ онолоор хар нүх тесэрсний дунд маш олон эрчим туяанууд огторгын орон зайд цацагдаж, улмаар өөр хоорондоо нийлэн нэгдэж томорсоор одод гарах хэрэгсийг үүсгэсэн гэж үздэг. Тэгвэл хар нүхэнд яаж тэдгээр туяанууд оршиж байж болох вэ? Их тесрэлтийн онолын тухайд бол огторгын альва нэгэн орон зай дотор эрчим, туяа, цацраг ханахын цагт өөр нэгийг бий болгоно, мөн
задран устгана. Тийм учраас хар нүхний дотроос гаргаж ирсэн гих ухаан нэгэн үнэнд нийцэж болно. Тэгэхэр хар нүхний доторх эрчим, туяа, цацраг яаж нүхтнээсээ гарч ирсэн байх вэ? Сорон авах хуулийн дагуу дотор нь орж эргэлдэж байгаад гарсан болж таарах уу? Цацрагийн тухайд та жаахан тайлбарлаж өгнө үү бурлаа. Цацраг өнгөхгүй түүнд зөвхөн орон зайд байх хэн буюу нягт яригдана. Цацрагийн хаа хүрч чадах чадамж яригдана. Цацрагч нь өөрөө цаашаа задрана. Юу гүйцэтгэдэг юм бэ? Хаана очиж шингэдэг юм бэ хэмээн цааш яригдах болно. Хар эрчмийн төрөл. Үүсэлт хар эрчим гэж дэлхийн ээж анх үүсгэхэд байсан хар эрчмүүдийг хэлж буй юм. Хар эрчим дотроо хэд хэдэн хэсэг болон хуваагдана. Үүнд үүслийн хар эрчмүүд, дамжин хувирж бий болсон хар эрчмүүд, шинээр бүргэлдсэн хар эрчмүүд, хортой хар эрчмүүд, орон зайг бүхэлж оршдог хар эрчмүүд, бүрдэлт хар эрчмүүд, огторгуйд байх хар эрчмүүд гэх мэт байна. Үүслийн хар эрчим. Үүслийн хар эрчим ямар ч хорон үйл үгүй бөгөөд байгаль дотор идэвхтэй хэлбэрээр оршиж байдгаараа бусад эрчмүүдээс ялгагдана. Хүмүүний биеийн хүрд дээр тогтвол хууч өвчин, эд эрхтэнд далдлагдан хоцорсон идэвхтэй хэлбэрээр байгаа өвчнүүдийг сэтрэнэ. Хасахын нэмэх гэдэг шиг хорон үйлдэл үзүүлж эхэлнэ. Байгальд тогтож эд эсийг илүүтэй хөнөөх хүчтэй бөгөөд өнгө нь гялтгансан хар эрчим бий. Байгальд эсний чихтэй хэсэгт оршиж байх нь олонтой. Агуудын мухарт хөрс шорооны гүнд асгад уулын дотор талд байгаль ээжийг анх үүсэх үед байсан учраас хөрсний доор ариун оршдог. Зарим хүмүүс бие элсэнд багхан суусан чинь хууч өвчин сэтэрч эхлэв. Хөрс шороог оролцсноос болоод өвчин завиртай боллоо гэх нь энэ бүхэнтэй холбоотой. Зарим агуудын мухарт орохоор чихүүцэл төрдөг нь мөн ийм учиртай. Энэ хар эрчмийг хүмүүний махан биеэс гялалцсан цагаан эрчим буюу сарны эрчмээр задлан сарниаж болно. Харин байгальд байгааг нь устгаж болохгүй. Дамнахтаа цусаар дамжин дамнаж болдгийг санах хэрэгтэй. Эд эсэд нуугдсан өвчнүүдийг цочоон сэргээдэг. Түүнээс бус оюун бодол, үг үйлдэлээр дуудагдахгүй. Онцлог, үйлдэл, үүсэл, мөхөх арга ухаан, дамжих арга, орших аргууд. Эдгээр эрчмүүд идэвхтэй хэлбэрт байвал хүмүүний хүрд рүү ирж дөнгөнө. Харин давсанд, давстай нуур, эрдэс газарт оршихгүй. Хар оршихуйн эзэд энэ эрчмийг хариуцаж оршино. Үүслийн харын хар эрчмүүд байгаль ээжийн илүүдсэн сайн эрчмүүдтэй нэгдэн нийлж хөрсний доор тогтон сууршаад сайн эрчмийн ундраг тасарсан үед арга бэлгийн тэнцвэржилт алдагдсан үед хэрэг болсон үед ашиглагдана гэж тунгаагдан илээр бус гүнд далд нууц газруудад хадгалагдаж байдаг юм. Өнөө цагт уул уурхаан үйл ажиллагаанаас болоод эдгээр эрчмүүд гарч ирж байна. Энэ төрлийн хар эрчмүүд газрын гүндээ хар алтан дотор илүүтэй оршиж арга орон зайгаа бүрдүүлдэг. Хаа сайгүй нүүрс олборлож байгаа учраас хар эрчмүүд гарч ирээд байгаа юм байна да. Тийм үү бурлаа? Тийм ээ. Мөн чиг ихтэй элсэн дотор агуулгаддаг. Чиг нь сарних үед
хар эрчим доош татагдах хуулаараа хөрс шорооныхоо гүн рүү сорогдоно. Бүх агуудад байдаггүйгээ бидтэй буурлаа. Тиймээ үрсэн. Чулуу болон эд зүйлээр сарны эрчмийг татан буулгаж, өвдсөн газраа эрчим өгч болгоо буурлаа. Сарны гэрэл хамгийн сайн тусах газарт 21 гариг чулууг ээж сарны цайвар цагаан, гялгар цагаан эрчмийг бага хэмтэй шингээж, хар эрчмийн хорыг задалбал үрс хууч өвчнөөсөө төр зууртаа сална. Сарнаас гялаан эрчмийг дуудах шидгийн хүмүүн байлаа гэж бодъё. Тийм тохиолдолд сэтэрсэн хууч өвчнийг юугаар хангаах вэ буурлаа. Түүнийг махан биеэс засч гаргах арга ухаан тун ховор. Хууч өвчнийг хэсэгхэн зур намдаануу гэхээс бус эрчмийг бүхэлдэнд гаргаад хууч өвчнийг нь урдын адил идэвхтэй хэлбэрийн унтаа байдалд оруулж дөнгөдөггүй. Өвгөдтэй холбогдсон үрс үүнийг засаж дийлэхгүй болоо буурлаа. Эрчмийн мөн чанарыг танин мэдсэн үрсэл үүнийг ашиглах боломжтой хийгээд чадвартай бол. Хэрвээ хар эрчмүүд хүмүүний хүр дээр дамнан бие рүү орвол хорных нь үйлдэл дор хууч өвчин буюу эсийн доторх архаг өвчнүүд сэтрэнэ. Хувирч өөрчлөгдсөн хар эрчмүүд. Гим зэмгүй эгэл жирийн орших хар эрчим байснаа хоруу чанарт өртөх аргын хар үйлдэлүүдээс улбаалан хувирсан эрчмүүдийг хувирч өөрчлөгдсөн хар эрчмүүд гэж хэлнэ. Ийм хар эрчмийг задлан сарниулахын тулд хоруу чанарт хор уршгийг нь дараад эгэл жирийн хар эрчимд хувирган засдаг. Шууд задлах, устгах, өөр оршихуй руу шилжүүлэх учиг байхгүй. Энэ төрлийн хар эрчмүүд хүмүүнд нарт ертөнцөд мөн огторгуй ертөнцөд оршиж болно. Арга ертөнцөд оршихдоо хүмүүний гутранг сэтгэл, атгаг муу бодол, бусдыг буруу муугар бодох үед илүүхтэй идэвхжин хүчээ аавна. Жишээ нь үр чи хэн нэгнийг муугар бодох, альваад гутранг сэтгэлээр хандах үед тухайн хүмүүний бие рүү оролгүй оройн хүрд рүү ойртно. Ойртох үед тархинаас муу бодол ихээр урган гарч байвал эрчим уулам хүчрхэгжин оройн хэсэг орчимд тогтно. Мөн энэ хүний амнаас өөдтэй үг унахгүй дээ гэх тэр хүн сайн үйлс хийхгүй дээ гэж үрс ярьдгийн цаана ийм үйл бий. Хувиран өөрчлөгдсөн хар эрчим улам бүр хүчээ аван тухайн хүмүүнийг улам илүү сорон оршино гэсэн үг. Эгэл жирийн хар муу эрчим хүмүүний хар муу бодлоос хүчээ аван үүсгэгч оршихуйгаа улам бүр хөглөж хөтлөж оршино. Улам бүр мунхаг бодлыг хөглөөд муу сэтгэлийг төрүүлээд залхууралд хөтлөн оршоож харын нийгмийн үйл хэрэгт татан оруулна. Хувиран өөрчлөгдсөн хар муу эрчимд эсвэл байгаль дээрх эрчмийн үе олон сүлэлдээ урсгалд орж хувиран өөрчлөгдөн хар муу эрчмийг үүсгэж дөнгөнө. Байгалийн сайн муу эрчмийн сүлэлтийн дунд гим зэмгээ оршиж байсан хар муу эрчимд хүмүүнээс ялгарах хорлох сэтэлтэй эсвэл атгах санааны эрчим багахан нөлөөлөхөд улам бүр хоруу уршигт хар муу эрчим болон өөрчлөгдөнө. Энэ бүлд бусад уршигт хар муу эрчмүүдээс их бага хэмээрээ татагдан нэгдэх аваас хувирч хоруу чанарт автаж буй эрчмүүд орно. Аль өнгийн аль хоруу уршигын эрчмээс их улбааснаас шалтгаалж өөрсдийн хоруу чанарт шинж чанараа үзүүлнэ. Хамгийн элбэг тохиолдох нь
хүмүүний биеийн оройн хүртэд ойртож ирэх үе байна. Агаарт болон байгальд гэмгий оршин байгаа эрчмүүд өвчин шаналлаас улбаасан эрчмүүдтэй нэгдэн нийлэх, хувиран өөрчлөгдөх чадвартай байна. Үүнийг засахын тулд ор үндэсээр нь задлан устгаж болохгүй. Ямар ихтэй улбаатай байна вэ гэдгийг нь харгалзан засаж устгана. Нэгдсэнийг нь салгаад дараа нь устгана. Яагаад гэвэл бүхэлд нь устгах юм уу өөр уршгүй болон орон зай руу шилжүүлнэ гэвэл тэгж амархан задрагдан устгагдахгүй. Буцаад өмнөх оршгүй руугаа эсвэл хүмүүндээ ирээд байдаг. Хүмүүнийг гутранг дорой байдалд оруулаад энэ байдал нь удвал тухайн хүмүүн өвдөх болов буурлаа. Жилээр хүлж болно. Хүмүүний махан бие, үйл хэрэг, алба үйлдээ хандах ухаанд нөлөөлөхөөс гадна ямар нэгэн эдийн ундаанд дургүй болох, нарны илч гэрлээс цугтах, харуу биврүүд гадуур явдаг болох, эрдэм номын үйл хэрэгтээ дурамчхан болох, хүмүүнд үс санан дургүй болох гэх мэт байдалд орно. Иймэрхүү эрчмүүд хаана илүү төвлөрсөн байх бол буурлаа. Байгаль ижий дээр хөвөн оршноо. Шөнийн цэнгэний газарт эмнэлэгт байх уу? Үгүй. Гутранг байдалд орсон хүмүүнийг яаж засах вэ буурлаа. Хэрвээ хувирсан эрчим мөн байвал юунаас улбаасныг нь хамгийн түрүүнд эрчим дотроос нь ялхан гаргана. Нэгэнт тагштай хужир хийсэн аршаан байлаа гэж бодоход хужирыг нь ялгахтай адил. Зас нь цэвэрлэхийн тулд аршаан дотроос хужирыг нь ялгаж авсны дараа аршааныг нь асгаж болох буюу засан устгаж болох нь байна. Засах гэж буй хүмүүн нь ийм эрчмийг ялгаж чадахгүй юм уу? Их улбааг нь олж чадахгүй байлаа гэхэд өөр арга буюу өнгөрсөн орон зай цаг хугацаанд нь очиж хар эрчим наалдуулахгүй байлгах аргаар засах боломжтой болов буурлаа. Засагдах боломжгүй. Тэрэл цаг хугацаа орон зайд хүрэн очсон ч заавал их улбааг нь олох хэрэгтэй. Тухайн хүмүүн тэр үед хэн нэгэнд гомдсон байсан уу, зэвүүцсэн үү, эсвэл тэр эрчим хувиран өөрчлөгдөх үед донгийн хоруу зүйл наалдсан уу гэх мэт шалтгааныг нь олно. Ямар нэгэн эд зүйл ургамал чулуугаар хоруу эрчмийг задлаж болгож ашиглаж болох болов буурлаа. Болно. Хужиртай ус байж болно. Эсвэл өөр дотроо хорыг нь шингээж болох үед татагч чулуудыг байрлуулж болно. Ийм хоруу эрчимд өртсөн хүмүүнийг зориудаар сэтгэлийг нь өөдрөг, баяр баясгалантай байлгаад байвал тэр хар эрчим хөвгөд биеэс нь холдоо одох болов буурлаа. Хувирах чадвартай учир тэр эрчим хувирч өөрчлөгдөн. Инээх, баярлах, сайхан зүйлийг бодох зэрэгт тэдгээрээс ялгарах эрчмүүд нь хувирсан хар эрчмээс илүү ариун байхаваас уусан шингэж хувирч өөрчлөгдөж болно. Сэтгэл заслын аргаар ангаах нь тухайн хүмүүний сүрэг эрчмийг засаж, задлж, сарниах үйл рүү илүүтэй чиглэж байна гэж ойлгох нь зөв буурлаа. Тийм. Сэтгэл засал бол хар эрчмийг хөөх, хувиргах, задлахад илүү чиглэгдэнэ. Энэ төрлийн хар эрчмүүд хувирах чадвар өндөртэй учраас цагаан эрчим болох боломжтой юм байна. Тийм үү буурлаа? Тийм ээ. Цагаан болсон ч буцаад хар эрчим болох чадвартай маш хувьсамтгай юм байна гэж ойлгоорой. Өдөөгддөг хүчин зүйлүүд бол хүмүүний оюун бодол нь л юм.
тийм аргын ертөнцид илүү оршино. Махан биеийн бодлоос гарч буй эрчимтэй илүү сүлэлдэн хувирч өөрчлөгдөх боломжтой. Энэ эрчим хүмүүний тархины юунд илүү нөлөөлж байна вэ? Гутраагүй хүмүүн байлаа гэж бодъё. Тэр хүмүүн ямар нэгэн байдлаар хувирсан хар эрчмийн орон зайд байвал өөрт нь хариу үйл үзүүлэх үү буурлаа. Дотогшоо хариу үйлдэл үзүүлэхгүй. Бодлоос гарч буй эрчмээр тэжээгдэн томорч оршино. Бодлоор улам бүр хар эрчмийг гаргаач хэмээх сэтэл хүслийг төрүүлнэ үү гэхээс бус бие дотор ямар нэгэн эстэй учиглагдсан холбогдох, аль нэг гид эрхтнийг барин хохироох буюу өвчлүүлэх, чилээрхүүлэх үйлийг хэрхэвч хийдэггүй. Зарим хүмүүнийг тольдох үед толгой дээр нэг бараан юм байна гэж хэлдэг. Ийм эрчим байж болзошгүй юм байна, тийм ээ бурлаа. Байх боломжтой хэдий ч зөвхөн оройн хүрдэд өөр дөхөн байрлаж буйгаараа ялгагддаг. Харин оройн хүрдэд суусан байна. Эсвэл оройн хүрдийг нь даран тагилсан байна гэвэл өөр эрчмүүд болно. Ойр гэдэг нь хэр ойрхон зайд байхыг та хэлж байна вэ бурлаа? Хамгийн ойр гэвэл оройн хүрднээс 3-аас 4 ямах буюу 1 мухар сөөм хүрэхтэй зайд байна. Хэн нэгэн хүмүүний оройн хүрдний орчимд байсныг шидийн хүчээр задлаад сарничглаа гэж үзье. Дараа нь тэр хүмүүн нөгөө бодлоо бодоход дахиж оройн хүрд рүү ойртож ирэх үү бурлаа. Их улбаа гар нь зөв тасалж чадвал дахин бий болохгүй. Жишээ болгож хэлсэн өнөөх хужиртай ус байлаа гэхэд хужирыг нь ихэлж аваад усыг нь асгасан байвал дахин бий болохгүй гэсэн үг. Харин тэр хужиртай усыг асгах гэж оролдсон байвал дахин ойрхон тэр бодол нь төрсөн ч бай төрөөгүй ч бай гараад л ирнэ. Энэ эрчим дэлхийд хэрэгтэй гэж ойлгож болох уу бурлаа? Зөвхөн хөвж оршдог учраас үе олон их улбаагаар нь таслан устгахад бэрхтээ. Учир нь сайн эсвэл муу болон хувирсан ч байж болно. Энэ цаг үед ийм эрчмүүд хар талдаа хувраад ихсчихсэн байгаа биз дээ. Энэ эрчмүүд ямар нэгэн нөлөө үзүүлж байгаа учраас бясалгаж байгаа хүмүүст ирэхээр нөлөөлж өөдрөг гундах сэтгэл багтаа болгочихдог болов бурлаа. Өөрийнхөө махан биеийг тойрох эрчмийн орон зайгаа ойрхон цэвэрлэж, эрчмийн урсгалаа сайжруулж, өөрийнхөө эрчмийг тандан мэдэж ялгаж, эрчмийн орон зайн эргэн тойронд хар муу буюу муу эрчмүүд суусан эсгийг ямагт шалгаж бай. Суусан мэдрэмж дөрвөл хаанаас ирэв? Түүнийг хэрхэн засан устгаж цэвэрлэх вэ? Эрчим мөн байна уу? Эсвэл хар сүнс байна уу гэдгийг хооронд нь ялгаж сурах хэрэгтэй.